Би 79 80 онд байхдаа би Оросын шоронгийн тогтолцоог судалж байсан шүү дээ. Би сонин. Оросын шоронгийн тогтолцоог судлаад, би Оросын шоронгийнхны яриаг би судлаад, дараа нь би 79 онд Тюменд очиод Тюменд дандаа МАИП байсан байх. Би мэдээгүй байхгүй. Тэр МАИП бүгдээрээ тэгсэн чинь МАИП-ийнх нь хүрч ирээд уулзах гээд тэгээ дандаа гадаадхнаас юм болдог. Би тэд очиод МАИП-ийнхантай уулзаад тэдний яриагаар нь яриад давшроод хогтоод яг адилхан юм байна. Жоохон. Тэгээ сүүлд нөөц чи айгүй сайн болчихсон. Тэгээ сүүлд МАИП-ийнхан аймар олон гэмт хэрэг хийгээд МАИП-хан монголчууд ингээд ивээл авчихсан шүү дээ. Тэгээ сүүлд нь гэсэн чи эднэрээс би та нар өөдгөө би гаръя гэсэн чи миний төгс би Москва руу шилжсэн байхгүй юу. Сүүлд нь би 2 жил байж байгаа ивээлтэй байсан байж. Дандаа алдаг. Москва руу шилжсэний дараа манай төгсөг курсын дөрвөн монгол оюутан алагдсан л. Бид нар хор найруулад хэлэх юм бол миний толгойнд бол миний хийж чадах юм бол миний ухаан бол бүр бүгдийг ингээд хамаацч найм эргүүлээд ч намайг дийлэхгүйгээр би хор найруулж чадна шүү дээ.